Та нар угаасаа намайг мэдэхгүй л байх л даа. Би бол YouTuber байна. Гэхдээ би хэдэн жилийн өмнөөс YouTube хийж эхэлсэн. Тэгээд би яг юу яаж байгаа? Одоо ингээд сүүлийнхээ бичлэгийг хийж байна. Би олон жил ингээд бичлэг хийхгүй угаасаа байсан. Яагаад би бичлэг хийхгүй байсан бэ гэхээр би бол англи хэл мэддэг. Тэгээд нөгөө та нар Тока Бока Маута World гээд тоглоом мэднэ штэ. Тэр тоглоомоор чинь би YouTube хийдэг. Ингээл би олон видео хийлээ гээд хүмүүс ингээд таалагдахгүй. Би өөрөө ядаж өөртөө subscribe барь дардаг. Ядаж хоёр subscribe-тай үзэж байгаа бол маш их баярлалаа. Тэгээд тэр нас англи бол тэгээд яг тэгээд би бол ингээд Монгол YouTuber. Тэгээд ингээд би энийг хүмүүс гоё гоё бичлэгүүд хийгээд байдаг шүү дээ. Би бол тэгэж дуу муу оруулж маруулж хийдэггүй. Би дөнгөж суралцсан. Тэгээд хүмүүс ингээд аймаар дээрэлхэж байгаа юм шиг л байдаг надаа. Тэгээд ингээд миний сэтгэл дотор жоохон муухай сэтгэл. Тэгээд яг вэ ингээд би сүүлчийнхээ бичлэгийг хийгээд байж гин. Тэгээд уг нь бол ингээд би уг нь бол юу ч хийгээгүй заа. Би зүгээр л ингээд YouTube хийж үзээл гоё ингээд дагагч нартай болоод гоё ингээд бай гэж бодсон штэ. Уучлаарай. Бодсон штэ. Ингээд одоо л ингээд өвөл болж байгаа штэ. Тэгээд одоо өнгөрөх одоо би угаасаа эм камеранууд би уг нь олон улс руу аялах маялахдаа утсаа авч явдаг байсан бол ингээд одоо бичлэг дуусахгүй байх байлаа. Би жоохон ийм тэнэг тэнэг бичлэгнүүд хийдгээсээ болоод битгий энийг хийхээ юм зогсооё гэж бодож байгаа. Хүмүүс зогсоо. Хүмүүс угаасаа хүн намайг үзэхгүй бол тэгээд яах вэ? Гэл тэгэл би баяртай аз жаргал хүсье гэж бодож байна. Тэгээд та нар маань энэ зар бараа намайг таниглах. Миний YouTube би тэнд байдаг. За би одоо ингээд таслая та. Тийм ч их юм угаасаа л надад олдохгүй л дээ. Гэхдээ та нар маань сайхан байгаарай. YouTuber хүн намайг одоо үзэж байгаа юм бол тэр ч хүмүүс надад бичээгээрэй хичээгээрэй гэл пост тавьж штэ. Тэнгүүд би бод а за этгээд орлоо гэж орчиж болно. Орж би бодно штэ. Ядаж бодно. Таны л хүслээр би ингээд одоо явна штэ. Тэгээд та нар одоо буцаад хийцгээе бид нар одоо үзнэ гэд бас хэлэх юм бол би бас яаж болно? Одоо зүгээр надаа юм болж бид нар угаасаа үздэггүй гэл тэгнэ штэ. Яг тийм тэнгүүд би больчихож болно. За өөрөө мэдэх юм бол би бас больчихож болно, очиж болно. Би дараа нь гоё бичлэг хийхээр бол гоё бичлэг хийнэ гэж амлая. Гэтэ одоохондоо би бол яг л чадахгүй юм л даа. Би маш их ажилтай байдаг. Тэр ажлаасаа би чөлөө аваад та нартай гоё бичлэг хийх гэж бичлэг оруулдаг хүн. Таны бодож байгаагаар бол би тийм ч муухай биш. Тэгж муухай байсан бол одоо тэгэл та. Муухай штэ, энэ штэ, угаасаа зарлана штэ. Би одоо ингэж бичлэг хийж та нарт сонин байгаа л даа. Гэхдээ миний сэтгэлийг ойлгоорой. Намайг хэн ч дагаж мөрддөггүй. Тэгээд угаасаа хүмүүс намайг үзэхгүй байхаар би бичлэг ингэж хөдөлмөрөд би ийм их мөнгөөр тэр гоё юмнуудыг аваад бичлэг хийнэ гэдэг арай Би одооноос болио гэж бодож байгаа. Би насаараа энэ YouTube channel-ыг хожуулахгүй. Би хүүхэн насан дээр энэ баг муухай юмыг хийнэ гэж байхгүй. Өөр гоё юмнууд хичээл хүмүүс суралцсан л дээр. Одоо тэгээд та нартаа жаргал хүсье. Манай ахын За тэгээд би та нарт төвөг болж байгаа байх. Би явъя. Хоёр subscriber хуудастай баярлалаа. Намайг дандаа ингэж хийсэн энэ бичлэг дээр subscribe дараад байж ирсэн та нартаа баярлалаа. Би тэр бусад Монгол YouTuber шиг яг чайм шиг Remix шиг тийм тоглоом хийгээд явахгүй штэ. Тийм камер гэж байхгүй юу ч тэр supplies нь бүгд байхгүй. Угаасаа чами YouTube-ээс гарцсан биз дээ. Би өөрийг нь дэлхийд гэх шиг болсон. Би бас Facebook-ээс хассан. Би тэгээд бас өөрөө бичлэгийг би бас ингэж бодсон. Энэ бичлэгийг би ингээд хийгээд ямар ч views, like гээд хийхгүй бол тэгээд энэ бичлэгийг нэг мөнгөөр зарцуулж хийнэ гэдэг бол зөрчил. Тэгээд та нартай аз жаргал хүсье. Би ингээд нийлээд байхгүй. Тэгээд энэ бол би ингээд үгүй гэж бодож байна. Гэхдээ энийг би насаараа ажиллуулаад тэр гоё хүмүүсийн дагалтыг авч чадахгүй болохоор би энийг зогсоо гэж бодож байгаа. За. Ярих юм..